Дэлхийн нийтэд тулгамдаад байгаа асуудал бол яах аргагүй ногоон байгууламжийн хомсдол, хэтэрхий хотчлт, зам мөн уур амьсгалын өөрчлөлт зэрэг юм. Тэгвэл энэхүү асуудлыг шийдэхийн тулд хувийн эмчлийн нэгэн компани санаачлаг гарган ажиллаж байна. За энэхүү компани бол их улсын гэрэлт групп компани бөгөөд төслийг хэрэгжүүлэгчээр нь Туурайн төвлөргөн компани ажиллаж байгаа юм. Төслийн хамгийн том онцлог гэх юм бол төсөл маань өөрөө нийт 35 га газарт орших бөгөөд 35 га газрын 90% нь зөвхөн ногоон байгууламж болон нийтийн эзэмшил талбай гэдгээрээ хамгийн том онцлогтой юм. Их улсын групп компани өдгөө 6 салбарт 10 гаруй компанитайгаар үйл ажиллагаа явуулж нийтдээ 1000 гаруй ажлын байрыг бий болгосон байна. Энэ хамт олонны маань дараагийн бүтээн байгуулалт хүч хөдөлмөр нэгдэж байгаа энэ олон улсын соёлын цэцэрлэгт хүрээлэн маань залуучууд хойч ирээдүйн хүүхэд залуусд маань байгаль их дэлхийгээ хайрлах, зөв соёлыг бий болгох, дад хэвшлийг бий болгох ийм зорилготой юм аа. За нийт 35 га газарт энэ төлөвлөлт явагдаж байна. Бүтээн байгуулалтын гол хэсгүүдэд 4 улирлын цэцэрлэгт хүрээлэн багтсан байгаа. Энд залуучууд жилийн 4 улиралд ирж танин мэдхүйн шинж чанартай олон арга хэмжээнд оролцох боломжтой болно. За энэ жилийн хувьд цэцэрлэгт хүрээлэнд маань 46 нэр төрлийн 24,000 гаруй мод таригдахаар бэлдэгдсэн байна. Энэ ажлын маань 70% нь хийгдсэн байна. Энд таригдахаар сонгогдсон моднууд маань Монгол орны нутаг дэвсгэрт ургасан мэрэгжлийн мод үржүүлгийн газруудын бэлдсэн маш ховор нандин сайхан моднууд бэлдэгдсэн байгаамаа. Бид тухайн цэцэрлэгт хүрээлэн зохион байгуулахдаа аль болох мэрэгжлийн байгууллагуудыг хамруулахыг зорж байна. Үүний хамгийн нийт тэргуунд Монголын цэцэрлэгжүүлэлтийн холбоотой хамтарч байна. Тухайн байгууллагын гишүүн 60 орчим байгууллагууд өнөөдрийн үзэсгэлэн худалдаанд ирж оролцсон байна. За шинэ ярмаг бүсэд одоо байгуулагдаж байгаа олон улсын соёлын цэцэрлэгт хүрээлэн маань ийхүү бүтээн байгуулалтын ажиллаараа эд өрнөж л да. Ер нь цэцэрлэгт хүрээлэн гэдэг бол өөрөө мэрэгжлийн ийм үйл ажиллагаа байх хэвээр, мод болгонд мэрэгжлийн зөвлөгөө, мэрэгжлийн үйлчилгээ байх хэвээр ийм объект байдаг. Гэхдээ бид нар одоо Улаанбаатарчуудын ялангуяа энэ бүс нутгийн одоо залуучуудын мод тарих энэ сонирхлыг одоо дээрээс нь бас энэ ногоон байгууламжийг бий болгоход ямар хүнд хүчээр ажил байдгийг, бас тэрний сайхан нь юу юм гэдгийг илүү мэдрүүлэх зорилгоор энэ цэцэрлэгт хүрээлэндээ бид нар тодорхой хэмжээний талбайг тусгаарлаж мод тарих сонирхолтой иргэдэд мод тарих ажлыг сурталчлах зорилгоор одоо энэ талбай дээр өнөөдөр бол энэ үйл ажиллагаа өрнөж байна л доо. Ер нь бол Улаанбаатар хотын хэмжээнд хэдийгээр бид нар мод тарих чухлыг ойлгодог, энэ хандлага төлөвшөлт өөр болсон боловч бид нарт энэ орон зай тун хомс байдаг нь өнөөдрийн бас энэ одоо арга хэмжээгээр харагдаж байна л да. Нөгөө талаас нь бид нар одоо газар гиснээс хойш одоо өнөөдрийг болтолын цөөхөн өдрийн том бүтээн байгуулалтыг хийж энэ ажлын ард ерөнхийдөө гарлаа. Гэхдээ бидний өмнө цаашдын арчилгаан хамгаалалт энийг одоо ургуулж тордох энэ том ажил эхэлж байгаа. Өнөөдрийн бидний экспо зохион байгуулах ажлын хүрээнд энэ экспо талбай дээр маань 4 өдрийн туршид иргэдэд зориулсан юм нээлттэй хилцүүлэг сургалтын юм том үйл ажиллагаа явагдаж байгаа. Бид нар 4 сарын 12-ны 13-ны өдөр ногоон хот ба цэцэрлэгт хүрээлэн гэдэг сэдвээр хилцүүлэг зохион байгуулад шин тутам зохион байгуулахаар төлөвлөж байгаа орон нутгийн болон Улаанбаатар хотын цэцэрлэгт хүрээлэнгүүдийн менежмент, түүний төлөвлөлтөөр анхаарах зүйлүүд, өшөө ололт амжилтуудаа хуваалцаж ажиллах. Тэр бид нар нээлттэй өдөр болоод нээлттэй хийгээд хаалгаа нэмэгц хичнээн олон гэр бүл, хичнээн хүүхдүүд, хичнээн сургууль, ангийн хамт олон хурж ирж энэ дээр баясаж, баярлаж ийм сайхан энерги сайтай энэ орчин нэг бүрдүүлж байгааг бид нар харахад өөрснийхөө ажиллаараа их баяртай бахархалтай байна.
5 сарын 15 бол бүх нийтээр одоо мод тарих өдөр за мөн түнчлээ олон улсын гэр бүлийн өдөр байгаа. Тэгээд яг энэ өдрүүдтэй давхцаад ийм том бүтээн байгуулалт олон улсын цэцэрлэг түрээлэн нэгдэж байгаад бол бас маш их баяртай байна. За мод үржүүлгийн холбоод бас их идэвхтэй энд мод өрсөлдөгийг бас борлуулж байна. Өрсөлдөөний талаар мэдээллүүдийг өгч байна. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд тэр бум модыг одоо бас тарина гэсэн амлалтыг олон улсын одоо тавцсан дээр дэлхийн одоо нүүбийн эндэр дээрээс энэ амлалтыг өгөөд бид одоо өнгөрсөн жилээс хойш мод тарих аяныг бол нэлээдгүй сайн өрнүүлж байна. За мод тарих нь бол өөрөө ердөөсөө иргэн бүрийн одоо бас анхаарах ёстой асуудал мөн гэж нэг талаас харж байгаа бол нөгөө талдаа яг энэ мод тарина гэдэг чинь бол өөрөө бас мэрэгжлийн одоо ажил юм аа. Яг мод тарих, үржүүлэх, өрсүүлэх, арчлах гэдэг бол бас мэрэгжилтэй боловсон хүчин байх ёстой байдаг. Тэгээд энэ мэрэгжилтэй боловсон хүчинг өнөөдөр хэрхэн яаж бэлдэх үү? Хэрхэн яаж мэрэгжлийн энэ холбоодоор нь дамжуулаад сургалтуудыг явуулах гэдэг дээр төр засгаас бас анхаарах ёстой. Олон улсын одоо энэ соёлын цэцэрлэг түрээлэнгээд нийслэл Улаанбаатар хотын бас өнгийг нэмсэн манай ард иргэдийн бас сэтгэл одоо нийцсэн ийм томоохон одоо үндэсний хэмжээний бүтээн байгуулалтыг бас манай хувийн хөвшил аж ахуйн нэгжүүд маань одоо эхлүүлж байгаа татварын даргын хувьд бас их талархалтай бөгөөд баяртай байгаа. Ялангуяа манай Улаанбаатар хотын сая 600 мянган ард иргэд бол орчны одоо тийм эрүүл аюулгүй байдлыг хүсэж ая тухтай тийм ногоон орчин, ногоон байгууламжийг бас их хүсэж байна. Ер нь 20 жилийн өмнөх хүмүүсийн амьдралын хэв маяг, 20 жилийн дараах амьдралын хэв маяг хоёрын сонголтууд их өөрчлөгдсөн байна. Аль болох одоо энгийн, аль болох одоо тийм орчиндөө эрүүл аюулгүй одоо тийм ногоон байгууламжийг одоо манай ард иргэдүүд их хүсэмжлдэг болсон байна. Хөдөө орон нутгаас ялангуяа ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд маш их идэвхтэй оролцож байна. Сүхбаатар аймагаас одоо өөрсдөө аймагтаа одоо гүйлсээ ургуулж тэгээ энэ өнөөдөр Улаанбаатар хотод бас өнгө нэмсэн бас хотын өнгө үзмжийг нэмэгдүүлж ногоон байгууламжийн тоог бас оршруулахаар санаачлагтай ажиллаж байгаа манай одоо тариаланч ногоочд за дээрээс нь одоо мод үржүүлгийн газрын мэрэгчлээ улсууд их идэвхтэй оролцож байгаад нь бол үнэхээр одоо тийм сайхан одоо тийм сэтгэл төрж байна. Тэгээ үндэсний хэмжээний компаниудаас ч гэсэн бид нар энэ ногоон байгууламжийн төсөл хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бүхэн модны хүрээнд төрийн зүгээс бол татварын одоо зохицуулалтаар нь хөнгөлт чөлөөлтөөр нь бодлогын дэмжлэг одоо төр үзүүлэх ёстой. Энд бол Улаанбаатар хот ч гэсэн бид нар энэ үйл ажиллагаа ялангуяа ногоон байгууламжид хөрөнгө оруулалт хийж байгаа, энийг бол санаачилж байгаа. Энэ рүү тодорхой өөрсдийнхөө их хэмжээний хөрөнгө оруулалтыг хийж ард иргэдийн ая тухтай байх нөхцөлийг хангаж байгаа ийм үндэсний компаниуд их улсын эрэлт гэдэг одоо манай компани байна. Улаанбаатар хотод бас барилга байгууламж, барилгын одоо салбарт бас тэргүүлж байгаа томоохон компани нэг төлөөлөл гэж одоо ойлгодог. 35 га газар дээр өнөөдөр ярамгийн хүндэд бол одоо ногоон байгууламжийн тоог нэмж олон улсын хэмжээнд хүрсэн цэцэрлэг түрээлэн битүү одоо хүлэмж за бусад одоо энэ төрлийн бүтээн байгуулалтыг ингэж хамтад нь цогцлбороор одоо зохион байгуулж хийх гэж байгаад нь бол Улаанбаатар хот бол одоо бүрэн дүүрэн дэмжнэ. Тэгээ та бүхний ажил өндөр амжилт хүсье. Манай таавал дүүргийн тэр дундаа Улаанбаатар хотын бас иргэдийн ая тухтай өөрсдийнхээ амралт чөлөө цагаа өнгөрөөх ийм одоо боломж сайхан хүн олон одоо сугуулсан сэтгэлийн татсан барилга байгууламж ногоон байгууламж хосолсон ийм талбар одоо байгаасаа гэж одоо хүсэж байна. Тэгээ амжилт хүсье та бүхэндээ. Пүлсийн эрэлт групп санаачлан Туурайн Түргэн компани хэрэгжүүлж байгаа олон улсын соёлын цэцэрлэг түрээлэн төслийн нээлтийн үйл ажиллагаа 5 сарын 14-ний энэ өдөр тохиож байна. Цэцэрлэг түрээлэн төлөвлөгдсөн ногоон үзэсгэлэнгийн талбайн бүтээн байгуулалтын ажил дууссан. Үндэсний хэмжээний модлог ургамлын тарьц солонгоцын үзэсгэлэн худалдааг энэхүү бүтээн байгуулалтын дээр бид нар хийж байна. Цэцэрлэг түрээлэнгийн бүтээн байгуулалтанд хамтран ажиллаж байгаа Монголын мод үржүүлэг цэцэрлэгжүүлэлтийн мэргэжлийн байгууллагууд та хамтраад үндэсний хэмжээний тарьц солонгоцын модлог ургамлын тарьц солонгоцын үзэсгэлэн худалдаа зохион байгуулж байгаа. За бид нар зуны турш модлог ургамлыг модыг тарих соёлыг бас дэлгэрүүлэхээр хамтран ажиллаж байгаа. Олон улсын соёлын цэцэрлэг түрээлэн төслийн бүтээн байгуулалтанд сайн дураараа оролцож байгаа аж ахуй нэгжүүд, хувь хүн байгууллагууд цэцэрлэг түрээлэнгийн төлөвлөгдсөн талбай дээр мод тарих бүрэн боломжтой байгаа.
Би Сүхбаатар аймгийн Түмэн цогтоос энэ IC паркийг зорж ирсэн. Тэгээ Сүхбаатар аймгийн Түмэн цогтод 2009 оноос эхлээд мод үржүүлгийн газар байгуулад манай гол тарьж байгаа мод бол одоо гүйс, хайлаас гол тур гэдэг тэнд нэг 10 хэдэн төрлийн модыг бол тарилтанд гаргаж байна. Тэгэхээр энэ IC парк бол их сайхан зохион байгуулагдж байгаа юм байна. Бас Монгол оронд одоо шинээр дахин ийм сайхан өшөө нэг ийм сайхан парк байгуулагдаж сэтгэл их өндөр байна. Нэлээд сайн тогтчлт хийгдэж байна. Энд одоо мод тарьж байгаа энэ олон манай Монголын одоо гол модны ёстой бурхнууд гэж хэлэхээр ийм сайхан хүмүүсүүд ирж энд модоо борлуулж, энд модоо тарьж ингэж байгаа нь бас их сайхан байна. За би Ногоон Төгөл компани тесрэлэгч Наранхуу гэдэг хүн байна. За би энэ компанид бол 8 жил ажиллаж байгаа. Мод тарина гэдэг бол их сайхан буянтай ажил. Энэ ийм сайхан байгууллагууд одоо мод тарьдаг, ургалдаг бид нар бол маш их баяртай байгаа. Тэгээ энэ үзэлт бодлоод оролцож байгаадаа бол сайхан сэтгэл өндөр байна. За одоо монголчуудаа одоо энэ сайхан байгальдахыг хайрлаж ногоон байгууламжаа олон болгож бүгдээрээ сайхан хашаандаа мод тарьж хүн болгон одоо тесрэлэгтэн модчин болохыг одоо хүсэж байна. За манайх Сэлэнг аймгийн Шаамар сумын мод үржүүлгийн аж ахуй байгаа. Шаамар Питомны Коцат компани. Манай аж ахуй болохоор одоо 2000-аад оноос эхлээд одоо мод үржүүлж эхэлсэн. Ай мэргэжлийн байгууллага 15 ажилтнтай. За тэгээд бид нар одоо олон төрлийн цэцэг чимэглэлийн гоёлын ургамлаас гадна жимсний олон төрлийн мод буцтын одоо буцтайгаа ирсэн. За тэгээд энэ үзэсгэлэн бол үнэхээр энд ирсэндээ баяртай байна. Одоо улсынхаа нийслэлд ирээд хүмүүстэй ингээд олон аймаг сум руу модоо түгээж байгаадаа баяртай байна. Манай орончин болохоор яг энэ мод үржүүлэг одоо энэ мод ургамлыг одоо таниулан мэдүүлэх сурталчлах юм одоо энэ паркгүй байсан. Одоо тэр бом модны үндэсний хөдөлгөөний одоо хүрээнд өшөө энэ манай орны одоо энэ байгаль орчны мэргэжлийн хүмүүсүүд ингээд нэг баг болоод ийм IC парк ингээд нээгээд тэгээд одоо улсынхаа нийслэлд ийм сайхан парктай болж байгаа нь үнэхээр сайхан үйл явдал болж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид нар бас энэ парк дээр ирээд хүмүүст одоо модоо таниулан сурталчлаад ногоон хөгжлийн төлөө хамтдаа ажиллахад их чинь их баяртай байгаа. За олон улсын цэцэрлэг төрөлөө IC парк гэдэг бүтээн байгуулалттай танилцаад явж байна. Тэгээд бизнесийн байгууллагууд одоо нийтийн одоо ногоон байгууламжийг байгуулахад бас ингээд өөрсдийнхөө манлайллыг үзүүлээд ажиллаж байгаа нь бол үнэхээр сайхан санаачлаг байна. Тэгээд ер нь бол доктортой хөгжлийн зорилт 2030 гэдэг дэлхийн нийтийн одоо тэмүүлж байгаа тэр зүйл рүү бас Монгол ч гэсэндээ ингээд хувийн хвшил нь илүү санаачлаад оролцоотойгоор манлайлаад ингээд мод үржүүлэг тэгээд амралт чөлөөт цагаа өнгөрүүлэх юм чөлөөт бүсийг бас бий болгож байгаад бол иргэний хувьд бол их баяртайгаар хүлээж аваад тэгээд нээлттэй үйл ажиллагаа болон эхний бүтээн байгуулалттай нэгээд танилцаа явж байна. Тэгээд ер нь бол нөгөө уур амьсгалын өөрчлөлт ногоон одоо уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг бол ногоон байгууламж тэр дундаа одоо энэ хотын завгүй ажилтай хүмүүстэй амрах чөлөө цагаа өнгөрүүлэх гэр бүлээрээ байх. За дээр нь ингээд хамтдаа бас ингээд бие биенээсээ суралцах, одоо уулзах, уучрах тийм ногоон байгууламжууд бол одоо Улаанбаатар хотод маш ховор байдаг. Тэгэхээр бас нэг ч гэсэн ийм том одоо ногоон байгууламж байгуулагдаж байгаад бол маш их баяртай байгаа. За IC парк нь байгаль дээлтэй залуучууд бидний одоо аял зугаалах маш юм гоё хүрээлэн үүсэж байна. Яг үүндээ манай Creative VR-тэй байгууллагаас яг уг төслийн ирээдүйн өнгө төрхийг харуулсан виртуал реалити технологиор танилцуулгыг хийж байгаа. Яг энэ төв асар дахь VR зоноор зочлсноор уг төслийн VR-тай танилцах боломжтой. За мөн одоо та залуучууд та бүхнийг бас уг төсөлтөө хамтран өөрсдөө мод тарьж оролцохыг бас уриалж байна. Улсын эрэлт компани санаачлан Туурайн төвөргөн компаниас хэрэгжүүлж байгаа олон улсын соёлын цэцэрлэгт хүрээлэнгийн нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр эхэлж байгаад маш их баяртай байна.
Улаанбаатар хотын хэмжээнд ногоон байгууламж маш ихээр дутагдaltaй. Хүүхэд залуучууд маань чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчин нэг шаардлагатай байгаа. Энэ ажилд бид нар бас оролцож хувь нэмрээ оруулж байгаадаа маш их баяртай байна. За манай Улаанбаатарт маань шинээр ийм гоё том цэцэрлэг төрөл нэгтгэж байгаад бид нэр үнэхээр баяртай байна. Хотын төвлөрлийг бас сааруулахад энэ цэцэрлэг төрөл маань бас нэлээд хувь нэмэр оруулах байхаа гэж би дүгнэж байна. Тэгээд энэ цэцэрлэг төрөлн төслийг дэмжиж байгаа одоо Монгол улсын удирдлагууд одоо цэцэрлэг арга төвчний хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. За энэ шинэ сэтгэлх төрөлн байгуулж амар гоё байна уу? Сэтгэл бол амар өндөр. Бидэд бол нөгөө бүжгээд автах гад нөгөө бидэд нөгөө бас нөгөө бидэд бэлдэх газар байхгүй. Тэгээ бидэд нөгөө чөлөө өнөөдөр хагасаа бүтсэн болохоор нөгөө бүжгээд автах гад ирсэн байгаа. За ингээд Монголын чоппер бүцэгчдийн зөвлөлд багтдаг манай нийт 9 клуб байгаа тийм. 9 клубээс ингээд хамтарсан ийм энэ сайхан одоо бүтээн байгуулалт болж байгаа нь олон улсын цэцэрлэг төрөлөндөө бид бүгд ирж ингээд сайхан модоо тарьцгааж байна. Манай чопрын бүх клубүүдийн төлөөллүүд маань ирцгэж гисэн. Энэ бол одоо маш сайхан одоо арга хэмжээ гэж бодож байна. Одоо ирээдүйд одоо манай Улаанбаатарт ч одоо ганцхан цэцэрлэг төрөлн байдаг тийм. Тэгээ өшөө одоо бас нийслэлчүүд маань Улаанбаатарчууд маань ингээд гараад салхилаад ингээд сайхан суух газар талбай байхгүй дүүсэн. Тэгээд энэ ийм сайхан одоо 35 га талбай дээр ингэж сайхан олон улсын цэцэрлэг төрөлн болж байгаа. Бид үүдийн хувьд бол одоо маш их баяртай байна. Хамгийн гол нь чинь нөгөө зөвхөн бидэрт биш үлдэж байгаа үр хөвгтүүд тийм ээ цаашлаад хойч үедээ л одоо хамгийн гол нь ингэж сайхан энэ онгон байгаль зэрлэг энэ тийм яг энэ хэвээр ингэ сайхан үлдээрсэн. Тэгээ энэ бидний тарьсан мод маань одоо 100 жил өшөө сайхан ургаад тийм энэ одоо тал хэр маань битүү ой шугуу болж ингэж өргөжөөсөө л гэж бодож тарьцгааж байна. Өнөөдөр яг модоо тарих чинь. Яг миний мод энэ дээр. Яг анх удаа мод тарьж байна. Яг аав ээжтэй бол. Мод тарих их гой санагч надаа яг ингээд тийм ногоон байгууламж гэсэн. Тэгэхээр би ойлгохгүй яасан чи цэцэг мэцэг тарих байх л гэж бодсон. Гэхдээ мод тарих гэх нь би амар тийм баярлсан. Эхлэхээ хайрлаж модоо тараарай. Энэ бол их зөвлөдөө энэ ялангуяа хаан бол манай хавьд болохоор цэцэрлэг төрөл гэдэг нь томоохон байхгүй. Тэгээд одоо гарч байгаа уул руугаал гардаг. Манай 5 амбултэй. Тэгээд 5 мод тарьж байгаа. Эргэж ирээд 4 хүүхдүүдтэйгээр ирсэн. Өөрсдөө ирээд арчлаад хүүхдүүдийн нөгөө байгаль орчинд ээлтэй байх талын юм дээр бол сайн байгаа. Тэгэхээр бүгдээрээ сайн гэр бүлээр ирж мод тарьарай л гэж хэлье. Өнөөдрийн энэ үйл ажиллагааг одоо IC парк дээр ирсэнд одоо манайх маш их гоё байна. Одоо энэ Монгол улсад дахиад бас шинэ цэцэрлэг төрөлн одоо ингэ байгуулагдж байгаа. Энэ хүнд ингээд анхных нь одоо оролцоогоо үзүүлж байгаа. Одоо манай залуучууд маш их одоо баяртай байгаа. Тэгээд та бүхнийг IC парк дээр ирж энэ бүтээн байгуулалтанд одоо ирж мод тарьж байгаль орчинд ногоон хөгжлийг дэмжээсэй гэж одоо хүсэж байна. Сайн байцгаана уу? Анкеж Монголигийн тэргүүн сумын язар гэдэг залуу байна. За манай Анкеж Монголиа залуусын нийгмийн оролцоо төрийн бас байгууллага нь болохоор залуучуудыг хувь хүний хөгжил болон нийгмийн хүмүүнлэгийн үйл ажиллагаагаар одоо дэмждэг байгаа. За жилд манайх давхарцсан тоогоор 15,000 гаруй залуучуудыг сайн дурын ажилд одоо хамруулдаг байгаа. За энд гэр бүлэрээ мод тарих гал байж байна. Их бүтээн байгуулалтын ажил эхэлж байгаа юм байна. Тэгээд энд бас хувь нэмрээ оруулъя гэж бодоод ирэл мод тарьж байна да. Төсөлтөө ер нь товчхон танилцлаа. Их л гоё юм болох юм байна. Баяртай байна. Өмнө нь бол нэг мод тарьж байгаагүй шүү дээ. Тэгээд их тариад сэтгэл өндөр шүү дээ. Гоё л байна. Хүүхдүүд агарлаад тэгээд магадгүй модоо гоё том болсон дараа ирээд хүүхдүүдтэйгээ үзээд бас гоё явах тусламж байх болов уу гэж бодож байна.
За энэ IC паркийн нээлтэн дээрч би сая ихтгэл тавилаа. За энэ маань болохоор мод тарих гэсэн сэдвээр ихтгэл тавьсан. Мэдээж мод таривал ус тарина гэдэг үг байдаг шүү дээ. Тийм учраас одоо бүгдээрээ модоо тарьж өөрсдөө эрүүл мэнд болон бусад хайртай хүмүүсийнхээ төлөө модоо тарьж усны өмчлөөс сэргийлээ. Тэгээд энэ IC парк гэдэг энэ гоё мод тарьдаг энэ үйл ажиллагааг явуулсан энэ төслийг санаачилсан ах эгчнэр болон энд ирсэн хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Ээж автаа мод тарихад амар гоё юм. Хүмүүсээ хамт бүгдээрээ мод тарьцгаая. Олон улсын соёлын цэцэрлэгт хүрээлэн төслийн нээлтийн үйл ажиллагааны хүрээнд 4 хоногийн хугацаанд ногоон хотын тухай ярилцсан нэртэй хэлэлцүүлгээр үргэлжилж байна. За үзэсгэлэн худалдааны хувьд 5 дугаар сарын 22-нд дуусал үргэлжилж байгаараа онцлогтой. За цаашдаа хүрээлэн буй орчноо хайрлан хамгаалах, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилготой олон улсын соёлын цэцэрлэгт хүрээлэн төсөлтэй хамтран ажиллах хүсэлтэй хувь хүн байгууллагууд хамтран ажиллахыг хүсвэл бид нээлттэй.